За 4.8. За бид 4.8 гэж нэрлэлцээ. 4 дахь өдрийн 18 цагийн шуурхай мэдээлэл хийчихье. 79 96 11 11 гэдэг утсанд манай иргэдээс ирсэн саналыг одоо товчлоод би хариулт өгж байгаа. За өнөөдөр 24 оны 11 сарын 14-ний өдөр. За яг 10 дахь удаага би энэ шуурхай мэдээлэл хийж байгаа. За өнөөдөр би 3 асуудал хөндлөнө. Иргэдээс бас их олон асуудал ирсэн. Нэг нь бол энэ сая улсын төсөв батллаа. Та нар маань ямар дампуу юм баталчихваа гэд ингэж юм. Тэгэхээр улсын төсвийн одоо ажлын хэсэгт нь орж ажилласан юм. Уг нь манай ажлын хэсэг сөрхөн юм ажиллаад овоо хэрэггүй зардлуудаа хасаад явж байсан. Тэгээд ерөнхийдөө олонх маань ардын намын хэд маань засгийнхаа юмыг тэр чигт нь батлна гэсэн маягийн руугаа ороод тэгээд тэр чигтээ баг батлагдсан. Одоо манад бол 35 их найдын алдаг их найдын одоо зарлагтай юм төсөв. Зарлагтай юм төсөв одоо батлагдсан. За энэ бол их муу төсөв. Маш муу төсөв одоо батлагдсан. За одоо тэрнийг өнгөрсөн он яриад явах. За би сонгон хайрхан дүүргийн иргэд сонгуулиар явж байхад ч гэсэн тэр сонгуулийн дараа ч гэсэн тэр над руу хандаад юу гэж байгаа гэхээр энэ та энэ хэсгийн ахлагч нарыг одоо анхаараач. Хуучин бол ийм байгааг юм. Одоо энэ нэг хороон дээр гэхтэл одоо өчнөө хэсгийн ахлагчтай болчлоо. Эн чинь бас л одоо улсаас цалин хөлс аваад явж байгаа юм хүмүүс. Тэгээд дээр нь тэр хүмүүс чинь бол төрийн үйлчлэг ардын иргэдэд хөргөн гэдэг ийм нэртэй мөртлөө угтаа Монгол ардын намын ажил хийдэг ийм л хүмүүс болцсон байж тээ. Одоо ингээд намын гишүүдийг аваачаад ингээд ардын иргэдийн татвар төлөгчдийн мөнгөөр санхүүжүүлж болд юм уу? Наад усгал зардал мардал чинь өсдгөө юм гээд. Би эндээс санаа аваад би тооцоо хийж үзлээ. Манай сонгон хайрхан дүүргээс би албан ёсоор ингээд бичиг явуулаад цаасыг нь авлаа. Манай сонгон хайрхан дүүрэгт 43 хороо байдгийг. Энэ 43 хороон дээр хичнээн хэсгийн ахлагч ажилладаг юм бэ гэж. Тэгэхээр 398 гэж ирж л дээ. Би яг ойролцоогоор 400 хүн ажиллаж байгаа. За 400 хүн. Улаанбаатар хотод 204 хэсэг байгаа. Нийтдээ нэг 2000 гаруй одоо ийм хэсгийн ахлагч ажиллаж байгаа юм байна. Тэгээ иргэд бол юу шүүмжилж яах вэ гэхээр одоо наадах чи орон тооч нь ингээл нэмэгдээд байдаг. Тэрнийг дагаад цалин нэмэгдээд байдаг. Ингээ би буцаагаад үзэхээр энэ хуучин 10 жилийн дотор орон тоо бол энэ орон тоо бол хэсгийн ахлагчийн орон тоо 2 дахин өссөн юм байна. 1000 хүрэхгүй хүнтэй байсан одоо 2000 гаруй хүн цалинжуулж байгаа юм байна. Цалин нэг 100 гаруй мянгатаа 10 жилийн өмнө байсан чи одоо 1 сая төгрөгийн цалинтай 10 дахин нэмэгдсэн юм. Ингээд одоо юу болж байгаа нөхөр зөвхөн Улаанбаатар хотод нэг сарда 2000 хэсгийн ахлагч сая төгрөг авдаг гэвэл 2 тэрбум төгрөгийн цалингийн зардал гарч байна. Жилдээ 24 тэрбум төгрөг. 4 жилдээ 100 тэрбум төгрөг. 100 тэрбум төгрөг гэдэг чинь Улаанбаатар хотод хамгийн том сургууль 640 хүүхдийн суудалтай 3 сургууль ярих зардлыг бид нар ингээл урсгал зардал болгоод өгчөөд байна. Ийм л санаа манай иргэд хэлж шүүмжилсэн. Энэ бас үнэн байна шүү. Ер нь тэгээд би цаасыг нь олж үзлээ л дээ. Тэгэхээр энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал тогтоол гаргаад энэ орон тоог нэмэгдүүлээл энэ цалинг одоо нэмэгдүүлээд явж байгаа. Тэгэхээр ийм зардлуудыг бол манай иргэдийн хэлээд шүүмжлээд байгаа шиг бид нар бол хасах ёстой, багасгах ёстой, танах ёстой юм аа. За хоёр дахь нь бол 8% зээлтэй асуудал ирж байна л дээ. Хуучин бол ингээ ямар ч банкнаас очиод 8% зээлийг авч болдог байсан чи одоо 8% зээлийг авах гэсэн чинь манай банк тэр байшин тэр орон сууцыг санхүүжүүлж байгаа маа. Чи тэр орон сууцнаас байр явах юм бол чам зээл өгнө гэсэн ийм юм болчихжээ. Энэ бол нөгөө 8% зээлийн чинь их үүсвэр багтаал холбоотой. Би бас одоо Монгол банкны ерөнхийлөгч бусд хүмүүстэй зөвлөлөө. Тэгэхээр анханаас их үүсвэр байхгүй. Одоо 8% зээл гэж ярьчихад одоо тэрнээс авч байгаа амтэн тэрнээс авч байгаа хүн цөөхөн гаргаж байгаа мөнгө нь баг учраас иймэрхүү асуудал гараад байгаа юм байна. Тэгээ одоо шинэ онд энийг арай жоохон нэмэгдүүлэх гэж байгаа л гэж ярьж байна. За гурав дахь нь бол өнгөрсөн 7 хоногт бид нар тэр KID апартмент гэдэг нь ерөөсөө манад нэг ийм буруу юм яваад байна. Одоо энэнийг бид нар бас энэ 4.18 дээр дахин ярьж нэг шийдлийг олох хэрэгтэй. Манай иргэд одоо ингээд амьдрал ах хэдсэн за нэг байртай болчихгээ хэд гурван цуглуулсан хураасан юм эсвэл юм хүмүүс зараа зээл болгоод өгчөж байгаа. Нөгөөдөл нь орон сууц барьна гэж хэлчихэд
одоо 3-4 жилээр ингээд алга болцсон. Орон сууц нь босдоггүй, мөнгө нь байдаггүй, байр нь байдаггүй ийм байдалтай. Кид апартмент гэдэг дээр манай иргэд их олон санал гаргаад би очиж уулзаад нэг ажлын хэсэг байгуулагдаад бид ажлаад эхэлж байгаа. Алтайгээ чи зөвхөн сонгиныг яриад ханааш улс орон даяар Улаанбаатар даяар ингээд энд тэнд ингээд баахан хүмүүсийн мөнгө авчих ингээд босохгүй байгаа. Энэ дээр та нар нэг шийдэл хайгаач гэсэн. Би одоо тэгээд их хурл бас засгийн одоо холбогдох хүмүүстэй зөвлөд нэг ажлын хэсэг байгуулад энэ асуудлыг нь яаж зэгцлэх юм бэ гэдгийг шийдмээр байна. Хүний мөнгө авсан бол байшин барилгын бариад дуусгамаар байна. Эсвэл тэр иргэдийн мөнгийг буцааж өгөх хэрэгтэй байна. Үржүүлж өгөх хэрэгтэй байна. Өсгөж нэг тэр чинь хүүтэн мөнгө шүү дээ. Гэх мэт чинь одоо энэ дээр бас их том асуудлууд үүссэн байна. Дээр нь зөвхөн хүний мөнгө аваад ингэх биш нөгөө нэг дахин төлөвлөлт гэдгээр бас баахан одоо хүмүүсийг байргүй болгоод тэгээд нөгөө шинэ байр нь босгохгүйгээд ер нь манай Улаанбаатар дээр асуудал анхаарах ёстой зөвхөн сонгон дээр биш. Ийм асуудлууд тулгарсан байна. Энийг байнга одоо бид нар шийдлийг нь хайж ажиллана. Тэгээд та нартай бас буцааж эргэж мэдээлэх болно. За өнгөрсөн 7 хоногийн товчхон тоо. Ийм байна.